Дэргэд минь надад янцах шиг санагдана. Дэндүү их санаа чидээ би нутгаа. Ээж минь нэг л хөөртэй эрлийн хүнийг тосож зүудлэгдлээ. Эс мэндийн сураг сонсов Энхрийн алсаас өрөө. Дэргэд минь надад янцах шиг.